За, өнөөдөр бол 135, тэгээд дөрөвдүгээр улирлын хамгийн эхний хоногоор эхэлж байна. Манайд бол гүжир бад юм хөл өгсөн байгаа. Тэгээд би сүүлийн үед болохоор бүр төртэй улирал болох байхаа гэж найдаж байна, тийм ээ. Let's go. 136. 130 та. 130. За, хамгийн сүүлийн улирлын эхний сагсны тоглолт. За, эхлэв. За, эхлэв. Данзэр баг. Аа, за. Аа, хоёр нэг баг юм уу? Оо. Зэн. Тийш нацсан. Гүг, хоёул хоёул нэг, хоёул нэг. За. Өөр өөр өөр. Nice. Данза, данза. Ой, ой. Хүү. Саалт алт. Гайгүй юм. Дальше. Crazy. Ара, ара. Өөр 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 өөр. Аа, нац. Аа, нац. Ара, ара, даза. Даза, хойш, хойш. Өөр өөр өөр. Ее. Ирмэн, ирмэн. Гол! Ой, нэг өгстэй. Орцоо. Тэ. За, сая бол бөмбөг цөөлсөн болохоор юм одоо шилээ тайлж тоглоё. Тэгвэл Силман гимтчих гээд авчих юм. Тэгээд энэ түрээд дөрөвдүгээр үеийн хамгийн ихний зэксийг дуусгая да. За. Гихтэйчсэн чинь зүгээр. Амар гихт зогсчихсан. Ингээ асч чи on camera биш. Сүүлийн өдрийн хамгийн ихний өдөр те. Сүүл бол жоо юм. Юу нэсэн да? За, баяр хөөрэй. Юу энэ? Зүгээр хобби. Чи явцсан юм байна. Вакстаг юм уу? Маа өсөн дээр юм ашиглаж. За, нэрс бидтэй уулзахад анд ямар байсан юм бэ? Аль ч үлдсэн. Яа. Үгүй. Гэтэ аниулах нь гол. Чи зүгээр очиод ингээ зургийг авах. Арай их хэвчээсэн. Гэтэ зүгээр Аниулахтай гол юм биш маань яаж гар зогсон байхгүй юу? Тэг чи хэдэн мянган хүн Speed тэй ойртож чадахгүйсэн. Аха. Тэгээ нэгт Изээ, тэгээ хоёрт Саяна, гуравт бол би шүү. Яг ойрт. За, яг үндэ, яг За, яг үндэ. Саяна бол очиод "I love you" гэсэн. Изээ бол угаасаа ярилтгүй, Изээ бол goat. Изээ бол Изээ бол угаасаа. Үнэхээр goat. Тэр бол цаах болсон. За, юу хийж байгаа юм бэ? Яг энэ хамар өвдсөн бити нээлээд байгаа. За, сонирхолтой л зүйл суугаад байна. Сонирхолтой залуу шүү. Өнөөдөр нэг сүмсээр. Өнөөдөр бол өсмөс нэг иймэрдүү. Угаар нь Speed нэг оног хонжол явчихсан шүү те. Явцсан юм За, уу? тэгээ хүмүүсээ Эди хэр өндөр вэ гэж асуугаад тэгвэл Эди бол надаас намхан шүү залсан. Эди 184. 80 4. 4, би 85. Чааш бол 20 дахин өмнө. At least I'm taller. Өө, Speed явцсан юм уу? Явчихсан. Наа чи оройдон төсөө явсан. Нэр юм уу? Аа, Ямар бороо. Ямар хонж болоогүй. Монгол юу хэрэгтэй юм бэ? Чонжин болдог ороод Чингисийн хөшөөн дээр backflip хийсэн юм шиг. За. Гэтэ хийсэн юм шиг. Аа, намайг чинь За, нэр. Сайн болоорой зан да. За, юу гэдэг вэ? Зэтсэн. Тондор. Smell me. You smell good, bro. Why no? Why why? Чиглэсэг. Юу юм чи? Монгол. За, өнөөдөр бол day 135. What's up? Юу? Болон Day 135. Bro, take a picture too. яа. Гэтэ Speed яагаад ч юм ignore хийсэн бэ? Үгүй, Speed нэг ignore хийгээгүй. Хамгаалагч нь авах гэсэн. А, тийм үү. Чи өстө ингэж л. Би яастаа ч ингэсэн. Дами яа гэх. Can take a pic шаатлаас нөгөө Рудигер ингээд ингээд. Тэр үрдийн амар өндөр юм байна шүү. Тэр хоёр нь угаасаа хоёул амар өндөр. Тийм. Тэр бол амар buff те, бүр ингээд. Гэтэ Рудигерийн нөгөөх нь Хенригээр авчих. Аа. Земено. 50 да, мен одоо харих гээд байна да. Яагаад ч юм. Яг тийм Жорст мен авах удаа чамайг харчихсан л та. Явангаа тарагдчихсан л та залуу. Цаг 7:23 болсон байна. Тэгээ одоо Гүмбатаа цог гүөх чинь аа. Бид хоёр нь марафонд орёг шийдсэн байгаа. Тэгээ одооноос л марафонд бэлтэж байгаа. Тийм ээ. Хэдэн километр марафонд орох гэж байгаа лээ хоёлаа? Хүмүүс ер нь 10 орно гэж хэлээ. Би За. бол 48-т орно гэж бодсон. Тийм амар уу. Прод тамирчин ч юм уу юм уу яг? Аа, за, ер нь хүсэл эрмэлзэлтэй хамаагүй. За. Зөв зөв. Ер нь бол хүмүүс бол ингэж бас бэлтэж гин те. Сая нэг хүн гүйж гин. Тэгэл хүн болгон өөр хөлт явж гин да. За, тэгээд очиод уулзцгаая. За, бид хоёр destination дээр ирсэн байна. Garmin гүүр дээр ирлээ. Тэгээд бид хоёрсоо 299 км, бараг л 3 км-тэй. Бид хоёр сүүлд 20 минутанд гүйдэг байсан. Тэгээд 5 минутаар урагшсан байна та. Мундаг байна. За, тэгээд энийг хийх гэсэн юм аа. За, тэгээд энд хүрээд day 135-ыг дуусгах байна. За, bye guys.